Stop. Сайн байцгаана уу? Та бүхэн маань сайхан амарцгааж байна уу? За, хагасаа өдөр болгон 12 цагаас сүнслэг амьдрал буюу энерги, мөн түүний мөн чанар, мөн бясалгалын талаар лайв хичээлүүд хийдэг байгаа. За, өнөөдрийн хичээл сэтгэл гутрал гэж яг юу вэ? Айдас гэж юу вэ? За, сэтгэл түгшэл танаас үүсдэг вэ гэдэг сэдвээр лайв хичээл хийхээр болсон байгаа. За, сэтгэл гутрал айдас гэж яг юу вэ? Сэтгэл түгшэл танаас үүсдэг вэ те? За, энэ талаар багш нь урд урдынхаа лайв хичээлүүдээр ярьж дандаа энэ талаар одоо урд удаахаа лайв хичээлүүд дээр одоо ярьдаг те. Тэгэхдээ яг энэ сэдвэр яг гол нэг сэдв болгож болов ярьж байгаагүй баа те. За, тэгэхээр өнөөдөр бид нар яг энэ сэдв дээр ярих нэ. За, энэ сэдв маань одоогийн орчин цагт энэ дэлхийн хэмжээс ертөнцийн дээр нийгэм дээр маш их тулгымдсан асуудал байгаа те. За, тэгэхээр за байж болох. Kali, be quiet. Mommy's having a live here, okay? Kali. За, уучлаарай. Багшийнхан нохо муур хоёр хоорондоо тоглоод тэгээд жоохон чанга дуу гаргаад байна. За, тэгээд за, одоохон байж байгаарай. Нэш, Kali, Kali, нэш. Come in. Kali, come in. Заяч дээр, come in. Нэш. Kali. Kali, be quiet, okay? I'm having a lesson here. Okay, honey? За, нэш. Нэш. За, уучлаарай. За, тэгэхээр энэ сэдв маань одоо маш одоо чухал хөндөгдөж байгаа сэдв гэж хэлж болно тий. Учир нь хэм бол маш олон хүмүүс одоо нийгмийн стресс, за тэгээд сэтгэл гутрал, айдас одоо автсан байна. Энэ одоо нийгмийн сэтгэхүйд маш их өөрчлөлтүүд орсон байна гэж одоо яригдж байгаа тийм үү, мөн үзэгдэж байгаа. За, энэ юунаас болж байна вэ гэхээр багш нь урдныхаа лайв хичээлээр хэлж, сүнсний сэрэлттэй багш нь миний холбож та бүхэн сэтгэл гутрал, айдсыг тайлбарлсан байдаг. За, сэтгэл гутрал, айдас маань мөн заавал чухал сүнсний сэрэлт буюу одоо сүнсний хар шөнөөр явах ч юм уу те. За, заавал чу тийм байх бас шаардлагагүй. Учир нь энгийн одоо хүмүүс энгийн амьдрал дээр энэ нийгэмд одоо маш их стресстэй, айдастай, сэтгэл түгшэлттэй ам зоож байдаг тийм үү, ам зоож байдаг. За, учир нь гэх юм бол одоо цагта хүмүүс одоо цагта амьдрахгүй байх гэсэн үг. Одоо цагта амьдрахгүй байна. За, жишээ нь айдас хаанаас төрдөг вэ? Тийм үү? Айдас таны итгэл үнэмшлээс төрдөг те? Итгэл үнэмшил. За, итгэл үнэмшил хаанаас төрдөг вэ гэхээр таны тархинд дахин дахин бодогдоод байгаа бодлуудын нийлбэр нь таны итгэл үнэмшил болдог. За, энэ бодлууд хаанаас үүсдэг вэ гэхээр таны гаднаас авсан мэдлэг мэдээллээс үүсдэг гэсэн үг. Тэгэхээр энэ тархины үйл ажиллагаа, энэ эго гэдэг маань өөрөө хийсвэр зохиомл одоо тархины үйл ажиллагаа гэсэн үг. Яг бодит байдал буюу яг одоо цаг дээр байгаа зүйлийг харахгүйгээр та зөвхөн ирээдүйд болох одоо гар цохрол, айдас, эсвэл бол өнгөрсөнд тохиолдсон одоо гар цохрол, айдас дээр тулгуурласан бодлын нийлбэр. Бодлын нийлбэр. За, тэгээд энэ бүхэн үүсэхэд
та өөрийгөө буруутгаж болохгүй тийм үү? Яагаад гэвэл энэ бүхэн үүсгэд бүх нөхцөл байдал одоогийн энэ нийгэмдэр бүрдсэн байна. За энэ одоогийн нийгэм маань ганцхан одоо үүсчээгүй мөн маш олон мянган 100 жил одоо хүмүүс айдас, гомдол, харуусал, сэтгэл зовнил лараа одоо амьдралаа өдөртуулж ирсэн тийм үү? Эрт дээр үед маш олон одоо дайн, дажин, үл ойлголцох байдлууд тийм мөн мунхаг, мунхаглалууд маш их байдаг байсан тийм. За тухайн үеүүдэд нь тухайн цагийн багш нар тийм тухайн цагийн сургагч нар одоо Будда, Jesus, Allah тийм хин бидэн сургагч багш нар гарч ирж одоо гэрлийг түгэж байсан. За гэрэл гэдэг маань яг найтах гэж болчлоо. За гэрэл гэдэг маань хайрыг хэлж байгаа тийм үү? Гэрэл, эрчим, энерги. За энэ гэрэл, эрчим, энерги маань таны өөрийн мөн чанар. За энэ маань хайр гэсэн үг. Тэгэхээр хайрыг түгэнэ гэдэг нь одоо даа уучлаарай. Гомдол, харуусал, одоо айдас энэ одоо мунхаг харанхуу гэж хэлж болно тий. Харанхуу байдлаас одоо хүн төрлөختнийг гаргахыг зорддог маш олон бод садваанар дэлхийн хэмжээс ирсэнс дээр төрдөг тий. Орчин цагт ч мөн адилхан одоо маш олон бод садва одоо багш сургагч нар өөрийн гэсэн төвшөндөө өөрийн гэсэн орчиндоо тий өөрийн гэсэн газар орон нутгатаа энэ гэрлийг түгэж байгаа тий. За жишээ нь ганц ойрын жишээ дуртах юм бол энэ Монголоор Жанрасик бурхан гэж хэлдэг тий. Монголоор Жанрасик бурхан. За энэ Жанрасик бурхан гэдэг маань хин юм бэ? Яг энэ хүн бол маш их одоо өөрийн дотоод мөн чанарлуугаа одоо орох одоо суралцах үүлийг одоо цогцолтгүй хийж байсан лам хүн байсан тийм лам хүн байсан. За энэ хүн маань өөрөө бодис садва болсон тийм үү? Бодис садва болсон. За тэгэхээр энэ бодис садва болоод энэ хүн маань одоо бурхан болж шүтгэж буддаа тий буддаа гэдэг маань ерөөсө гэгэрсэн хүнийг буддаа гэж өргөмжилдэг тий одоо хун тайд сидарт мөн буддаа болж исэн тий. За тэгэхээр хун тайд сидарт сидарт за энэ мөн орчин цагт энэ далай лам гэж байдаг тий далай лама гэд далай лам гэдэг нь бол бүгд одоо энэ Жанрасик бурхны одоо энергийг одоо түгэж байгаа гэж бол үздэг тий. Тэгж одоо үздэг байгаа тий. Бүх сургаалууд нь Жанрасик бурхны одоо энерг буюу Жанрасик бурхны одоо дахин төрөлт гэж хэлж болно тий. Тийм учиртай байгаа шүү заа юу. За тэгэхээр Жанрасик бурхан маань яадаг вэ гэхээр Монголд мөн Жанрасик бурхыг нүдмээр үзмэр гэж хэлнэ тий. Нүдээр үзмэр. Жанрасик бурхан маань маш олон нүдтэй, 3 дахь миллиметр нүдтэй, гарынхаа алхам дээр нүдтэй тий. Мөн маш олон зарим тохиолдолд маш олон одоо толгойтой, маш олон гартаагаар одоо дүрслэгдсэн байдаг. Учир нь Жанрасик бурхны одоо харах чадвар. Энэ хүний одоо энэ бурхны гол чадвар нь харах чадвар байсан. Тийм учраас маш олон хүмүүсийг одоо зовлон зүтгүүрээс гэтлгэж, тийм үү, замын одоо чиглүүлж өгч байсан гэж хэлж болно. За тэгэхээр тэр хүн тэр одоо олон оршихуу тий олон оршихуу хүн төрлөختний замыг чиглүүлж байсан гэдэг нь Жанрасик бурхан маань одоо маш олон зүйлийг хардаг, харанхууд хардаг одоо ийм чадвартай бурхан байсан. За тэгээд ногоон дарах гэж бас байгаа тий
мөн л энэ гомбол харуулсан айдас, энэ зовлон шанал, энийг мөн самсараа гэж хэлж байгаа. Амьдралын хүртээс одоо гаргахад маш нэгүүлсэнгүүгээр энэ хүн төрлөختөнд хайр инэрлээ түгэж байсан, тийм үү? За энэ ногоон дарих маань жанрасыг бурхны эмгтэй хувилбар гэж үзэгддэг. За мөн ногоон дарихыг жанрасыг бурхны одоо нулимсаас үүссэн гэж бас түүх байдаг. За жанрасыг бурхан маань хүн төрлөختний энэ зовлон дунсан байгаа байдлыг харч нулимс тусгахад тэр нулимс нь далай болоод гол нуур болоод тэр нуурн дээр ургасан бадам лимхаа цэцэг дэлбэлэхэд бадам лимхаа цэцэг дотроос дар их гарч ирсэн гэсэн түүх бас байдаг тийм. За мөн одоо энэ жанрасик бурхан маань одоо өөр орнууд болон одоо энэ Хятад, тийм Тайланд, Камбож гэдэг энэ төвд тийм энэ орнуудад мөн өөр нэршлэл мөн эмхтэй хувилбараар хүртэл одоо одоо хэлбэр байдлын төсөөлсөн байдаг тийм. Гэтэж жанрасик бурхан маань маш олон хэлбэр байдлаар одоо энэ дэлхийн хэмжээс өссөн ертөнцийнхээр одоо гарч ирдэг гэсэн үг. За үүний орчин цагийн төлөөлөгч нар бол энэ Будда буюу Сидарт Хунтайж мөн Далай Лам. За тэгэхээр харанхууд тийм үү энэ бүх одоо багш нар маань тий харанхууд төрөлдөж байгаа энэ оршихуунуудыг харанхуугаас гатлуулах тий зовлон зүтгүүрээс гатлуулах нөгөө эрэг дээр гаргах энэ одоо ажлыг хийж байсан бахна. За мэдээж энэ бол маш хэцүү ажил. Учир нь гэх юм бол хүн төрлөختний одоо энэ дэлхийн өвчлөл гэж багш нэг хэлээд байгаа тий эго. Дэлхийн өвчлөл эго, гомдол харуулсан айдас, уур уцаар, мунхаг байдал тий дайн дажин тий үзэн ядалт, хорон санаа. За энэ бүхэн маань одоо манай дэлхийн хэмжээс төрсөн өвчлөл болсон байгаа тийм үү. Тэгэхээр доод энэ бүх одоо эго маань доод энергийн хилбэлцлийн одоо сэтгэл хөдлөлүүд тий сэтгэл хөдлөлүүд гэсэн. За тэгэхээр багш нь урдныхаа лайв дээр хэлж байсан тий энэ дэлхийн хэмжээс ертөнц маань 3D буюу одоо 3D хэмжээс ертөнц тийм үү бидний наран сүлжээ хүртэн дээр байрлаж байгаа дэлхийн дээр одоо бид нар оршиж байна тийм бусад энэ гэрэл төвөгч нар энийг харж байгаа одоо энэ багш нар бод садваа нар бүгдээрээ одоо 4 5 дугаар одоо энэ дэлхийн хэмжээс ертөнцөөс ирсэн гэсэн үг тэгэхээр дэд энергийн түвшний мэдээлэл байх нь тийм үү. За хүн болгон оршихуу болгон тийм үү ямар нэгэн юм одоо бидний нийгэмд ч юм уу одоо бидэнд ч юм уу тий бидний оршихууд ямар нэгэн юм болохгүй байх гэдгийг мэддэг цаанаасаа л мэддэг тийм үү цаанаасаа. Тийм учраас орчин цагт хүн төрлөختөн энэ айдас гомдол харуулсан сэтгэл түгшэлттэйгээ одоо амьдрсаар ирсэн. Үүгээрээ амьдралаа залуулж амьдрсаар ирсэн гэсэн үг. Яг одоо байгаа энэ орчин, яг одоо байгаа энэ байгаль, яг одоо байгаа өөрийгөө, өөрийн мөн чанар буюу таны өөрийн сүмсэн бие, өөрийн мөн чанар буюу хайр. Хайр бол таны мөн чанар. Тэм үү? Хүн төрлөختөн ухта бүгд адилхан. Тэ? Одоо энэ болор туя энэ одоо балтан гэсэн одоо өөр өөр зүйлүүд октоос байхгүй бид нар бүгд адилхан нэг энерг бүгд адилхан биетэй хин нэгэн хин нэгнээсээ одоо спешиал юм уу илүү дээр гэсэн зүйл октоос байхгүй учир нь бид бүгд адилхан нэг би махан биетэй тэг бүгд адилхан энерг гэсэн ганцхан хүн төрлөختний хооронд нь хувааж одоо салгаж байгаа зүйл бол энэ эго.
За эгогээ ярахаар хүмүүс эго гэж яг юу юм бэ? Эго гэж яг юу юм бэ те? Эго гэдэг маань бидний тархины үйл ажиллагаа. Бидний тархины санамж оноос гарч байгаа сэтгэл хөдлөлүүд. Айдас, гомдол, харгуйс, эсвэл баяр, баясгалан, бардамнал тийм үү? Аа, дээрэл хөнгүү, зан тий, одоо юу гэдэг юм? А бүгд энэ бидний одоо тархины үйл ажиллагаа буюу энэ махан биений сэтгэл хөдлөл гэсэн үг. За, тэгэхээр энэ яагаад биднэрт байгаа юм бэ? Яагаад тэгвэл анханасаа энэ биднэрт хэрэггүй байсан бол бурхан эсвэл дэлхийн хэмжээс дэлхийн ертөнцийн эсвэл бурхан яагаад энэ эгог бий болгосон юм бэ? Танд асуулт төрч магадгүй тий. Тэгэхээр эго яагаад байдгүй гэхээр зэрэг бид энэ дэлхийн хэмжээс ертөнцийн энэ махан биен дээр л зөвхөн байдаг гэсэн үг. Сүнсэн биенд ерөөсөө эго гэж байхгүй. Тэгэхээр энэ махан биений аюулгүй байдал тий, махан биений энэ дэлхийн хэмжээс ертөнцийн аяллыг одоо аюулгүйгээр одоо туулж одоо давхад эго маань бидэнд туслах учиртай. Аливаа зүйлээс өөрийгөө хамгаалах тийм үү? Аливаа айдас, одоо аливаа занл хийлэл тий, эсвэл аливаа амтны идэш болохоос хүн төрөлхтөн өөрийгөө хамгаалах учиртай тийм үү? Тэгэхээр энэ эго маань анх ингэж суусан байдаг. Гэтэл энэ эго маань гаарсан гэсэн үг. Гаарсан гэдэг нь out of control буюу одоо контролоос алдагдсан. Хүмүүс өөрийнхөө эгог контролдож чадхаа барьсан. Өөрийнхөө шунал хүсэл тачаал махан биений 5 метр хүн таашаал тий. Эд баялаг тий. Мөн дээрэс нь айдас тий. Мөн одоо хин хинт би ингэж харагдчихуу, хин намайг ингэ харчихуу тий. Хин нэгэнд үзэгдэх үзэгдэл тий. Одоо энэ зөвхөн энэ махан биений одоо энэ жижиг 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 детальнууд тий, жижиг жижиг деталлууд. Энэ дээр одоо тулгуурлаж одоо энэ эго маань ажилтдаг болсон гэсэн үг. Тэгэхээр бид нар эгод өөрийнхөө контролыг алдсан. Удирдалгаа бид нар эгодоо алдсан байна гэсэн үг. Удирдалгаа. Тэгэхээр таны доторх оршихуй өнөөдөр өөрийнхөө оршихуугаар оршиж чадахгүй байна гэсэн үг. Энийг багш нь одоо цагтаа оршиж чадахгүй нь хэлээд байгаа юм. Бид нар өөрсдөө оршихуу, бид нар өөрсдөө одоо цаг байхгүй. Бид нар өөрсдөө одоо цаг. Яг одоо. Бүх юм яг одоо тохиолдож байдаг. Бүх юм яг одоо болж байдаг. Айдас хаанаас ирдэг вэ? Дандаа ирээдүгээс. Тийм үү? Тэгчхүүл яана, ингэчхүүл яана. Угүй би тэгчхүүдээ, би хоосон хоцорчхүүл яана. Эсвэл энэ хүн намайг хуурчхүүл яана. Эсвэл юу гэдэг чинь те? Миний одоо эцэг их нас орчхүүл яана. Би үхчхүүл яана те? Ерөөсөө айдас дандаа ирээдүүд. Ирээдүүд. Гомдол харуулсан. Өнгөрсөнд дандаа өнгөрсөнд би тэгдэг вэж, ингэдэг вэж. Тэ би яагаад ихчвэ би нэрээ алдаа гаргацсан бэ шүү. Өнгөрсөн тохиолдсон зүйлүүдтэй гомдож харуулчихдаг гэсэн. Эсвэл энэ хүн яагаад намайг хаяа явчихв да? Энэ хүн яагаад намайг орхио явчихв да? Тэ гомдол харуулсан. Дандаа өнгөрсөн цагт. Тэгэхээр та яг одоо цагта оршихгүй байх тийм үү? Та яг одоо байхгүй. Та өнөөдөр ажиллаа хийгээ, та өнөөдөр гэр бүлтэй ажиллаа хийгээд та өөрийнхөө одоо хийдэг уртах ажлаа хийгээд энэ амьдралаа залаад явж байгаа боловч нэг л хоосон. Таны сэтгэл зүрх нэг л хоосон. Нэг л юм дутаад байгаа юм шиг. Тийм үү? Айцтай. Гомдолтой, харамсалтай. Бүтэн биш, бүтэн биш, тийм. Бүтэн биш. Энэ яагаад ингэж үсэт юм? Яагаад? Та өнөөдөр
тий ихэнх хүмүүс тий өнөөдөр ажиллаа хийж байгаа мөртлөнгөөс бодол санаа санаа шал өөр газар явждаг. Шал өөр газар. Хаа нэг бол ирээдүйд, нэг бол өнгөрсөнд. Тархин дотор. Тархин дотор амьдраад. Одоо таны өмнө юу байна? Одоо таны өмнө юу харагдчихэ? Та яг одоо юу хийж байна? Танд одоо яг ямар мэдрэмж төрж байна? Та тэрийг юусаа анзаарахгүй. Харин та ирээдүйд буюу өнгөрсөнд одоо байхгүй. Ирээдүй гэж октоос байхгүй, одоо байхгүй. Өнгөрсөн гэж октоос байхгүй, одоо байхгүй. Өнгөрсөн юм өнгөрцөн, дууссан. Ирээдүй тохиолдоогүй байна. Ирээдүй ирээгүй байна. Тийм үү? Ирээдүйд юу болохыг хинч таашгүй, тийм үү? Харин одоо цагт, одоо цагт та одоо цагтаа оршиж чадах юм бол одоо цагаас ирээдүй өнгөрсөн хоёр хоёлаа үүсдэг. Та өнөөдөр өөрийнхөө түүхийг бичиж байна. Та өнөөдөр өөрийнхөө ирээдүг зохиож байна. Яг таны өнөөдрийн байга байдал. Хэрвээ та өнөөдөр айдасгүй, гондол харуулсахгүй, байгаа зүйлдээ талархалтай. Одоо цагтаа оршихын гол үндэс нь талархал. Бүх зүйлд талархах. Өөрийн байгаа зүйлдээ талархах, тийм үү? Гадаа гараад наран талархах, байгальд талархах, амьд байгаадаа талархах. Энэ таныг одоо цагт авчирна. Энэ бол одоо цагийн хүч. Одоо цагийн хүч гэж юу яг юу хэлээд байгаа юм? Энэ бол талархал. Одоо цагтаа орш гэж хэлэхээр багш нь таныг юу ч хийхгүй сандал дээр ангаагаад суу гэж хэлж байгаа юм биш. Одоо цагтаа оршин гэдэг нь та өнөөдөр таны өмнө юу байна? Яг тэрэндээ л бүх анхаарлаа төвлөрүүл. Танд өнөөдөр юу хиймээр санагдчихээн тэр зүйлээ хий. Танд өнөөдөр юу харагдчихээн тэрийг хар. Та өнөөдөр амьд байна, амьсгалжин сэрүүн, эрүүл сарвал сэрж байгаадаа талрах. Зарим хүмүүс шүн унтаад өглөө сэрдэггүй тийм үү? Орон дотроо насурдаг. Та өглөө сэрж байна. Тэ? Тэрэндээ талрах. Одоо таны өмнө ямар ажил байна? Та тэрийг л хий. Яг одоогийн нөхцөлд танд юу тус болж байна? Яг одоо танд ямар боломж байна? Тэр боломжийг л ашигла. Түүнээс ирээдүйд болох боломжийн төлөө одоогийн үйлсийг бүтээх гэдэг бол маш том худал ихтгэл өмшил. Нийгэмд ийм ихтгэл өмшил байдаг тийм үү? Ирээдүйд хаан төлөө өнөөдөр та ийм зүйл хийх ёстой ч юм уу тийм? Мэдээж зарим талаараа энэ үнэн. Хэрвээ та өнөөдөртөө аз жаргалтай, өнөөдөртөө баяр баясгалтай, өнөөдөр та өөрийн хийж байгаа ажил, өөрийн хийж байгаа харилцаа, гэр бүлдээ үнэнч байх юм бол таны ирээдүй сайхан л байна, тийм үү? Гэтэл та өнөөдөр өөрийн байгаа гэр бүлдээ сэтгэл ханамжгүй, өөрийн байгаа биендээ сэтгэл ханамжгүй, өөрийн байгаа ажил төрөлдөө сэтгэл ханамжгүй, өөрийн амьдралдаа сэтгэл ханамжгүй байх юм бол та тийм ирээдүйг л ирээдүйдээ бүтээнэ. Аз жаргалгүй ирээдүй. Айдастай. Амдал харуулсалтай. Хин гэдгийг мэдхээ болцсон. Би хин юм бэ те? Би хин юм бэ? Хинч намайг хайрлахгүй юм ч юм уу те? Тэгэхээр яах нь вэ? Одоо цагтаа оршин гэдэг нь энийг л хэлж байгаа. Одоо таны өмнө байгаа зүйлэл төгс хийх, төгс анхаарлаа төвлөрүүл. Утаасаа төгс төвлөрдөр гэж юм байхгүй тийм. Тэгвэл одоо цагтэр та одоо хийж байгаа зүйл дээр төгс ухаан санаагаа төвлөрүүлэх хэрэгтэй. Ингэснээр таны productive байдал сайжирна, тийм үү? Таны бүтээлч чанар сайжирна. Таны сэтгэн бодох чадвар сайжирна. Учир нь та төвлөрч байгаа учраас. Тийм үү? Та төвлөрч байгаа учраас. Толгойд эсэн бус юм бодосоо те өө тэр одоо яах вэ? Одоо тэр яана? Ирээдүйд тэр яах вэ? Тэ эсвэл өчигдрийн залуу яасан тэгчвэ ч юм уу? Баах юм толгоондоо бодцоод урддах ажлаа хийчих. Яаж та
танаас одоо үр бүтээл гарах уу? Тийм үү? Тэгэхээр одоо цагтаа төвлөрөх нь маш чухал байх нь. Тийм учраас бясалгал бий болсон. Тийм үү? Бясалгалын дадал, дасгал гэж бид нар хэлж болно, тийм үү? Учир нь бясалгал маань орчин цагт хүмүүс бясалгалыг бодохдоо нэг л ид шидийн зүйл гэж мэдээж бүх зүйл ид шидийх. Та өөрөө ид шид, та өөрөө амьдарч штеп. Та өөрөө ид шид байхгүй. Учир нь та амин эрчим. Тагийн дэлхийн хэмжээс ертөнцийн нэгэн гайхамшигтай эрчим хайр. Та өөрөө ид шид, тийм үү? А гэтэл энийг та мэдэрч чадахгүй байхгүй. Энийг мэдрэхийн тулд бясалгалын дасгал бий болсон. За тэгэхээр бясалгал хийнэ гэдэг нь ямар нэгэн өөр дэлхийн хэмжээс ертөнцийн параллель амьдрал, амьдрал зэрэгцээ оршин амьдралд орохтой гол нь биш. Та зүгэл анзааш одоо цагтаа орших. Одоо цагтаа орших. Тийм үү? Ямар ч бодолгүйгээр одоо цагтаа орших. Өөрийнхөө амьсгал дээр төвлөрөх. Бодлоо намжах. Энэ бол бясалгалын дасгал. Та энийг өдөр тутамдаа хийснээр таны эго бага багаар намжна. Тийм үү? За тэгэхээр одоо цагтаа оршоогүйгээс болж хүмүүс бүгд айдас гомдол харуулсан эргэлзээтэй байдаг. Учир нь та өөрийн мөн чанараараа өөрийн яг дотоод энэ амин эрчмийг та илэрхийлж чадахгүй байх гэсэн үг. Тийм учраас одоо нөгөө Монгол үг гэдэг тийм хүн сүг гэдэг тийм амьд цогцос гэдэг үг уучлаарай тийм яг тийм болцсон. Хүн гэхэд хүн биш тийм. Хүн гэдэг бол өөрөө амьдрал байхгүй өөрөө амьдрал. Тэгсэн чинь хүн гэхэр хүн биш юм шиг тийм. Ямар ч сүр сүлд хиймэргүй болцсон. Тийм үү? Та анзаар. Та өөрийгөө анзаар. Тэгээд энэ байдалдаа буюу эгондоо бүр автцсан. Энэ нь таны энгийн байдал юм шиг. Амьдрал ийм байх ёстой юм шиг. Эсвэл энэ гомдол харуулсан айц одоо энэ төөрөгдөлтөө та аз жаргалтай болцсон юм шиг. Тэ. Заавал нэг драма амьдралд нь бэжиж хил ам янзан бүрийн юм хийж хүн амьтныг үдэж бэжиж одоо та бахаан тава хандаг юм шиг. Тэм үү? Эсвэл би хинч биш юм бэ? Би эмо гэж тэр хэлж байгаа тийм үү? Орчин цагт хүмүүс маш их эм орох гэдэг үг ашигладаг болсон. Энэ юу вэ? Эм орох гэдэг нь мөн л та өөрийн эгондоо автж байгаа байдлыг хэлнэ. Эм орох гэдэг зүйл октоос энэ дэлхийн хэмжээс ертөнцийн дээр байх учиргүй. Эм ороод сууж байгаа завтай хүнч байх учиргүй. Учир нь амьдрал тэр чигээрээ сонирхолтой адал явдлуудаар дүүрэн байна. Тийм үү? Тэгэхээр эмон болохоор би бол бусдаас онцгой. Тэ? Би бол одоо баг star seed тэ одоо дээд хэмжээс өрсөнсөс ирсэн од тэ би бол empath хүн, би бол эмо, би ганцаараа байх дуртай. Эсвэл би сүнслэг хүн тэ. Эмо. Энэ бол мөн л эго. Та өөрийгөө хин нэг юм гэж бодоод байна. Тийм үү? Мэдээж хүн маш их цагийг ганцаараа өнгөрүүлэх хэрэгтэй. Solitary буюу ганцаараа байна гэдэг нь та өөрийгөө чагнаж сурах хэрэг. Чагнаж чинь гэсэн өөртөө ажиллаж чинь гэсэн үг ер нь бол. Өөртөө ажиллаж чинь. Тэгэхээр өөртөө ажиллах гэдэг нь маш чухал. Таныг өнөөдөр хаанаас танд айц үүсэт юм? Яагаад энэ айц үүсэт юм? Эсвэл хаанаас энэ сэтгэл хатрал үүсэт юм? Яагаад? Өөрийгөө ух. Таны дотор бүх хариулт нь байж байгаа тийм үү? Бүх хариулт нь таны энэ дотор байгаа. Өөр хаанч байхгүй. Гаднаас хариу бүүнэх. Гаднаас ямар нэгэн одоо юу гэвэл
хариулт хайгаад хэрэггүй. Энэ бол таны дотор л байгаа. Таны дотор бүх хариулт нь. Тийм үү? Таны дотор байгаа. Тэгэхээр таны энэ дотор байгаа айдас, гондол харуулсал, энэ айдас төвшөөд байгаа зүйлүүдийг та анзаарах хэрэгтэй ахна юм, тийм үү? Мөн л одоо цагтаа ш. Яагаад надад ийм мэдрэмж төрөв? Энэ мэдрэмж хаанаас үүсэт вэ? Тэ? Эсвэл яагаад энэ хүн надад ийм мэдрэмж өгөөд вэ? Тэ? Эсвэл яагаад энэ нөхцөл байдал надад ийм мэдрэмж өгөөд вэ? Тэ? Анзаар. Хаана байна энэ? Хаана байна? Хаанаас үүдэлтэй вэ? Тэ мүү? Энийг өөртөөгөө ажиллах гэж байна. Энийг мэдэр. Танд одоо энэ мэдэрдэт байгаа айдас, энэ гомдол харуулсал, энэ сэтгэлийн өвчин, энэ сэтгэлийн зовлон. Энийг та мэдрэх ёстой. Энтэйгээ нүүр тулах ёстой. Тийм үү? Тэгэхээр зарим хүмүүс орчин цагтээ энийгээ мартахын тулд одоо дэлгүүр хийсэх шоп хоолыг эсвэл баян нэг хүнтэй уулзаж өөрийгөө сатааруулах тий аялал зугаалах шоу цэнгээнд баян явах тий арх дарс баян гоож өөрийгөө сарниулах тий эсвэл болвол үхтлээ ажиллаж өөрийгөө сарниул ядартлаа завгүй ажиллаж өөрийгөө сарниулах тий эсвэл болвол гэр бүл зохиож өөрийгөө сарниулах тий. Юу вэ тий? Маш олон төрлөөр хүмүүс өөрийн дотор байгаа энэ surprised буюу дарагдсан гомдол харуулсал айдсаа тагаа тулж, ажиллаж, тавьж явуулж чаддгүй. Энэ төр зүрийн одоо өөрийнхөө сэтгэл хөдлөлтийг дарж байгаа байдал тий. Төр зүрийн энэ зугаац ингл ч юм уу, арх дарс ч юм уу, ажил төрөл ч юм уу тий. Ажил төрөл хүртэл төр зүрийн. Тийм үү? Энэ өөрчлөгддөг. Эсвэл харилцаа ч юм уу тий. Нэг токсик харилцаанд байхаар та энийгээ мартдаг ч юм уу тий. Драматай. Энэ байдлуудаар та энэ өөрийн дотор байгаа энэ айц гомдол халуусыг дараа л яваад ах юм бол та улам сүнэн. Та улам харанхуу руу явна. Улам харанхууд очих нь гэсэн үг. Тийм үү? Тэгэхээр энэ айдас гомдол харуулсан. Энэ таны дотор байгаа сэтгэлийн шархаа та анзаарч тулж, уулзаж, ярилцах хэрэгтэй. За, нөхөр. Тийм үү? Нөхөр балдан яагаад вэ? Балдан өөртөө хэлэх хэрэгтэй. Өөртөөгөө ярилцах хэрэгтэй. Яагаад вэ? Юунаас болоод вэ? Яагаад надад ийм мэдрэмж төрөд вэ? Яагаад би ийм ямарч энерггүй, амгүй амтан шиг амьдраад вэ? Яагаад? Энэ таны дотор байна. Тийм. Ухтаа таны энэ амьдрал гэж бодож байгаа гадаад ертөнц бүгд таны дотоод ертөнцийн тусгал. Энгийнээр хэлэх юм бол таны бодлын тусгал. Та өөрийнхөө бодлоор өөрийнхөө бодит байдлыг бий болгоод байна. Та энийг ойлгох хэрэгтэй. Та өнөөдөр гомдол харуулсалтай, айдастай, төвшөлттэй байх юм бол та тийм л маргаашийг бий болгож байна. Та тийм зүйлийг л харж байна. Учир нь таны дотор энэ байна. Таныг өнөөдөр хин нэгэн уурлуулж, өнөөдөр таныг хин нэгэн одоо гондоож тий. Эсвэл хин нэгэн таны шар хорыг хөдөлгөх юм уу тий. Энэ бүхэн таны дотроос гараад. Дотроос
орчин цагт маш олон ном одоо хүмүүс их гаргаж байгаа тийм үү? Тархи удирдах сурцгаая тийм бодлоо удирдах сурцгаая бодлын хүч тийм secret enter гэж зөндөө олон ном одоо зөндөө олон хүмүүс багшилдаг тийм үү? Энэ үнэн. Энэ бол үнэн. Та өөрийнхөө бодлоор өөрийнхөө бодит байдлыг бий болгодог. Таны бодол хэр сайн байна, тэр хэмжээгээрээ таны амьдрал сайн байна. Таны амьдрал хэр харанхуй байна, тэр хэмжээгээр таны амьдрал харанхуй байна. Таны бодит орчин харанхуй байна гэсэн үг. Тэгэхээр та дотроосоо гэрэлтэх хэрэгтэй ахна юм тийм үү? Дотроосоо гэрэлтэхийн тулд та өөрийн дотор байгаа энэ харанхуй сүудрийн биетэйгээ тулах хэрэгтэй ахна юм тийм үү? Ярилцах хэрэгтэй, ойлголцох хэрэгтэй ахна. Энэ бол та. Энэ таны эго, эго гэж бид нар яриад байна тийм үү? Гэхдээ ухта энэ эго та өөрөө. Та өөрийнхөө дотор өөрөө өөртөгөлж хурцлтууд байна. Хэрвээ та нийгэмд ямар нэгэн зүйлийг хүлээн зөвшөөрөхгүй, энэ нь таны уур бухимдлыг маш их хүргэж байгаа бол та өөр дотроо зөрчилтэй хүн байна гэсэн үг. Өөрийнхөө дотор. Өөрийнхөө дотор ямар ч зөрчилгүй хүн хин нэгнийг жичилж, гойчилж, доромжлохгүй. Аливаа зүйлийг шүүхчихгүй. Яагаад гэвэл бидний мөн чанар адилхан бид адилхан хайр сүнсэн бий. Муу зүйл гэж огтос хүний мөн чанарт байхгүй. Харин энэ нийгэмд гарч байгаа босромог үйлдэлүүд мунхаг байдлууд нь дандаа тэдний эго. Энэ эго нь хаанаас үүдэлтэй вэ? Дандаа шаргатсан хүүхэд нас. Багш нь урдны хаал аягаар хэлжсэн тийм. Том хүн гэдэг бол ерөөс насанд хүрсэн хүн гэдэг бол ерөөсөө л шаргатсан зүрхтэй хүүхдүүд. Бүгд сэтгэлийн шаргаттай. Энэ нь таны эцэг ихтч байсан, энэ танд эцэг ихээс уламжлагдчих ирсэн, таны эцэг ихийн эцэг их бүгд тийм үү? Энэ бол самсара. Энэ бол амьдралын тойрог. Та энийг ойлгочиход та дотроо зөрчилтөхөө болно. Сэтгэл гутрал гэдэг маань ухтаа та өөрөө дотроо зөрчилтөөд байна гэсэн үг. Та өөрийнхөө мөн чанартай, мөн эготойгоо, таны мөн чанар, таны эго, таны эгон дотор дахиад хідэн эго тий. Ингээ таны тархин дотор ингээд ийм уулзалтын бөөрэн хий ширээ тойроод баахан таа сууц нэг нэгэнтэй хэрэлдээд байна гэсэн үг. Ойлгож байна уу? Энэ бол сэтгэл хотрол. Та хүлээн зөвшөөрөхгүй байна. Та өөрийн дотортойгоо эвлэлтэн нэгдэж чадахгүй байна. Мэдээж энэ хэцүү. Яагаад гэвэл та өөрийгөө яагаад байгаагаа мэдэхгүй байгаа. Юу таныг зовоогоод байгааг мэдэхгүй байгаа. Яагаад та гунигтай байгаагаа ч хүмүүс мэдэхгүй. Яагаад? Яагаад гэвэл та одоо цагтаа оршихгүй байна. Та юу ч анзаарахгүй байна. Та амьдралаа анзаарахгүй байна. Тийм учраас ихэнх хүмүүс энд амьдарч байгаа мөртлөө амьдраагүй юм шиг амьдарсаар хаад өвчин. Энэ бол самсара. Энийг амьдралын тойрог гэж хэлээд байгаа. Тэгээ та дахиад төрнө. Дахиад бүх зүйлийг эхнээс нь эхлүүл. Энэ тойрогт орцсон тийм. Нөгөө монголоор энийг юу гэдэг вэ? Тамийн тогоо гэдэг үү? Тамийн тогоо. Бүр нэг тамийн амьдрал тийм. Үхчээ, үхэж болохгүй. Амьдарчээ, амьдарч болохгүй. Дээшээ тэнгэр хол, доошоо газар хатуу. Ийм байдалтай хүмүүс өнөөдөр амьдралаа зоогоож байна. Маш олон хүмүүс. Өнөөдөр сэтгэл гутрал, айдас, айдсах өвчин,
төгшүүрээс болж жишээ нь Америк нэгдсэн улсад хүн нийт хүн амын 50-аас дээш хувь нь сэтгцэн юм ууж байна. Тайвшруулах юм. Тэгж амиа зоогож байна. Ийм уухгүй бол тайван байж таарлцсан. Тийм үү? Энэ нь өнөөдрийн нийгмийн тогтолцоо. Ганцхан өнөөдрийнч биш. Хүн төрлөختний эго, шунал хүсэл тачаал аливаа зүйлийг захирах гэсэн хүч чадалтай болох гэсэн энэ шунал хүсэл тачаалаас үүдэлтэй. Эго бол үндсэндээ шунал хүсэл тачаалаас үүдэлтэй. Тэм үү? Та байгаа зүйлдээ сэтгэл хангалуун байхгүй байна. Сэтгэл хутрал. Тэм учраас та гутраад байна те. Йоо, би ч хэвээр нэрээ зовцсан амт юм дөө. Би ч хэвээр нэрээ сайхан гэр бүл төрсөнгөө. Би ч ийм зовлон зүтгүүртэй амьдрлаа. Би ч ийм гэр бүл төссөн. Дандаа хин нэг нэг буруутхан, тийм үү? Гэтэл энэ үнэн. Буруутгаад танаас үнэн, үнэн. Тэгтээ та эндээс өөрөө өөрийгөө гаргах учиртай. Гэрэлтэж харанхуугаас та өөрийгөө гаргах учиртай. Инхийн тулд та гэрлийг таг. Тэм гэрлийг таг. Харанхууг бус. Гомдол харуулсан айц, одоо хор шар сэтгэл шаналлаа бус. Тэн дээрэ төвлөрөх бус. Гэрэл дээр төвлөр. Гэрэл. Гэрэл гэж юу юм бэ? Хайр. Үнэн байдал, үнэнч байдал, шударга байдал. Бусдыг дуурайж амьдралаа залхаа бол. Бусдын хүлээлтэнд тааруулж амьдрахаа залхаа бол амьдралаа. Энэ бүх хүмүүст хамаатай. Таны эцэг их, таны ах дүү, таны хамаатан садан хүртэл хамаатай. Учир нь гэр бүл бол үүлийн үрийн барилгаар энэ самсаараа буюу амьдралын хүртэнд одоо үүлийн өрөөний байрлалаа төрцгөөдөг. Тийм учраас таны гэр бүлийн хүн таныг маш ихээр гондоо чадна. Түүнтэй адилхан таны гэр бүлийн хүн таныг маш ихээр баяр баясгалантай болгож чадна. Та энэ бүхнээ суралцаж явж байгаа. Тийм. Тэглээ гэд энэ хүн миний эцэг их эсвэл миний ах дүү хамаатан садан байлаа гэд тань дээр өөрийн эго болох одоо энэ бусармаг үүдлийг тань дээр гаргаж байгаа бол та энэ харилцааг таслах хэрэгтэй. Мэдээж бүр таслана. Мэдээж гэр бүлийн харилцаа бүр таслахгүй тийм үү? Төр хугацаанд ирээдүйд юу болох нь хамаагүй. Мэдээж ирээдүйд та нар буцаад уулзна. Уулзахгүй байсан ч бол. Энэ тамийн тохооны үлгэрээс та өөрийгөө гаргах хэрэгтэй. Миний эцэг их юм чинь, өө миний ахын дүүс хамаатан сад юм. Өө Монгол ор угаас, монголчууд угаас юм. Энэ бол миний ёс жаншил. Юм чинь би ийм байна гэд өөрийн дотоод мөн чанараа уландаа гიშгээд бусдын хүлээлтэнд буюу бусдын одоо бусармаг замыг дагаж амьдраваас та энэ тамийн тоогооны үлгэрээс хийзээж гарч чадахгүй. Энэ амьдралын хүртнээс. Тийм учраас хэрвээ та зоригтой өөрийнхөө төлөө тэмцэж чаддаг. Үнэн, үнэнч байдал, шударга байдлын төлөө та тэмцэж чаддаг бол та өөртөө туслах хэрэгтэй. За тэгээ хэлэхээр үнэн шударга байдлын талаа төлөө тэмцэж чинь гэдэг нөгөө эцэг их одоо хамаатан садантайгаа хэрэлдэж зодтолдох гэж байгаа юм биш тийм үү? Эсвэл нийгэмд гараад
юу гэдэг вэ тэр чинь нийгмийг турхах борс тий эн чин болохгүй байх би өмнөний төлөө зогсож гин аа тий гэтэл та өөрөө яг тэрийгэ хийгээд байгаа байхгүй нөгөө босрмаг мунхаг зүйлэл хийгээд байна бусдыг шүүмжилж гин буслуу дайрж гин аливаа зүйлийг та контролдох гэж буюу аливаа зүйлийг удирдлагандаа байлгах гэж үзэж гин тийм үү та өөрийнхөө эгог тижиж гин Угта энэ нийгэмдээ би тийм хүнч тэгж туслалаа би ийм хүнч тэгж тусах чинь би ийм хийж ин ийм хийж ин гэж ярьж байгаа хүмүүс бүгд өөрийнхөө энэ эгог тийжиж идэг. Тэд бүгд дотроо өөрсдөө зөрчилтэй. Энэ зөрчлөө ийм байдлаар тайлж байдаг гэсэн үг. Өөчлөөрэ энэ бол хатуу юм. Мэдээж хүнд тусалж болно. Би таныг бити хүнд тусал гэж байгаа юм биш. Та өөрийнхөө чадах хэмжээндээ. Хайраар, гэрлэлээр өөрийнхөө одоо хийсэн, бүтээсэн үйлийг бусдад би ингэж хийсэн шүү гэж бардамнаа зарлах бус. Хин нэгнийг би ийм хийгээд ахад энэ яагаад ийм хийдгүү юм бэ гэж одоо шүүмжлэх бус. Зүгээр л тусал. Тэр хин нэгэн нийгэм нийтээрээ мэдээд ах шаардлагагүй. Таны тэр тус тэр хүнд үнэхээр очиж байгаа бол та тэр нэг хүнийг нэг хүний амьдралыг та гэрэлтүүлж гэнэ гэсэн үг. Энэ нэг хүний гэрлийг амьдралыг гэрэлтүүлснээр таны өөрийн гэрэл илүү тод хасна. Та илүү сэтгэл ханамжтай. You know хүн төрлөختний сэтгэл хангалуун амьдрах хамгийн гол үндсэн зүйл бол бусдад үйлчлэх бусдад туслах тэгэхээр хэрвээ та сэтгэл готролтой айцтай байгаа бол бусдад тусал үнэн сэтгэлээсээ тусал ингэснээр энэ таныг баяр баясгалантай болгож учир нь таны гэрлийг асааж чадна. Учир нь бидний мөн чанар нэгүүлсэнгүй хайр. Бид үүгээр тижигдэж байдаг. Танд өнөөдөр хин нэгэн маш их талархлаа гэж хэлэхэд таны дотор өнөөдөр тотоос тат гэрэл хасна. Тийм үү? Инний төлөө бусдад тусхи. Түүнээс бус хүнд харагдах та биш. Facebook дээр тий баахан хоолны хоол хүнд хоол өгсөн ч юм юу ч хийдэн тий зураг байшин барьсан ч юм уу тий өөрийнхөө зургийг аваад тарах та биш таны сэтгэл ханамж үнэхээр энэ дотроос ирэх ёстой таны энэ дотроос ямар сайхан мэдрэмж вэ би өнөөдөр хин нэгэн тусалж чадлаа шүү дээ хин нэгний амьдралыг би өөрчилж ядаж өнөөдрийг тийм үү ядаж энэ секунд моментиг энэний төлөө та хүнд тусал түүнээс биш эгоогоо тийжээх бус эгоогоо тийжээх бус за дээрэс сэтгэл хатрал гэдэг маань мөн дээрэс нь та өөрийгөө л хүлээн зөвшөөрөхгүй байх гэсэн үг байна тийм үү Таны тархин дотор хурлын ширээ байна. Энэ хурлын ширээг тойроод олон төрлийн таа сууж байна. Таны эго нар, таны үзэл бодлууд хоорондоо чөрчилдөд. Тэгэхээр та дотроосоо нэгдлийг олох хэрэгтэй. Дотроосоо нэгдлийг олох хэрэгтэй. Ингэснээр та нийгэмд эргээр нөлөөлж чадна. Дотроосоо нэгдлийг олохын тулд та яах вэ? Хүлээн зөвшөөр. Өөрийгөө хүлээн зөвшөөр.
өөрийн дотор байгаа бүх гомдол харуулсан айц, өөрийн хийсэн алдаа, өөрийн одоо дутагдaltaй тал гэж та бодож байгаа бол өөрийн дутагдaltaй тал тийм үү? Бүх зүйлийг та байгаагаар нь хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Өөрийнхөө энэ pride боёо би гэсэн үзлээ дарж хаях хэрэгтэй. Сэтгэл гутрал айдас чухамдаа юунаас үүсдэг вэ гэхээр таны энэ итгэл үнэмшлээс үүсдэг тий. Энэ ямар итгэл үнэмшил вэ гэхээр чухамдаа би хин нэгэнгээд өөрийгөө боцсон та. Би өнөөдөр ийм хүн. Тэгээ би энэ байдалтай хүрч чадахгүй байгаа учраас та сэтгэл гутралд орж байна. Та би өөрийгөө ийм хүн гэд нэг ийм аватар үүсгэсэн. Тэгээ аватар ийм illusion ийм дүр үүсгэсэн. Энэ таны дотор. Нөгөө багш нь урдныхаа лайвар хийжсэн тий. Та ингээд өөрийнхөө дотор кино зохиоцсон байгаа хэвгүй. Та өөрөө гол дүрнэ. Тэгээ ингээд тойруулаад кино зохиоцсон. Тэр киноныхоо одоо үйл явдалтай нийлж бодит амьдрал дээр амьдарч чадахгүй хараа та сэтгэл хөдлөлт дундаг. Оо би юу ч хийж чадахгүй байна. Би чи хинч биш юм байна штэ. Би чи өөрийгөө хин нэг ингэж бодож ирсэн штэ уулна. Би чи уулны юм лаг. Би уулны юм лаг охин байхгүй юу? Эсвэл би уулны юм лаг залуу байхгүй юу? Би чи ээжтэй хайртай гэр бүлтэй тусдаа би маш сайн охин эсвэл би маш сайн хүү. Гэтэл би өнөөдөр ийм сайн байж чадахгүй байна. Тийм болохоор та өнөөдөр сэтгэл хөдлөж байна. Тэгэхээр амьдралд ямар нэгэн хүлээлт мөн ямар нэгэн кино өөрийнхөө тархин дотор зохиох хэрэггүй. Зүгээр л одоо цагтаа ш. Одоо цагтаа. Өөрийгөө та байгаагаар нь хүлэн зөвшөөр. Өөрийгөө гэдэг нь танд болон таны эргэн тойронд тохиолдож байгаа бүх зүйлсийг байгаагаар нь хүлэн зөвшөөрч. Тэ мэ. Хэрвээ танд өнөөдөр өөрчлөлтүүд ирж байгаа бол өөрчлөлтийг хүлээн ав. Хэрвээ та өнөөдөр таны нийгэмд үзэгдэх харагдах одоо байдал өөрчлөгдөж байгаа бол өөрчлөлтийг хүлээн ав. Хэрвээ та өнөөдөр жоохон охин байж байгаад гинт ээж болж байгаа бол ээж болох өөрчлөлтийг хүлээн ав. Хэрвээ таны бизнес амжилттай явж байгаад дампуурж байгаа бол дампуурлыг хүлээн ав. Алдаанаасаа суралцаад ахаад өөр зүйл хийх юм. Өөрчлөлтийг хүлээн зөвшөөр. Өөрчлөлтийг хүлээн зөвшөөр. Айдас нь юунаас үүсдэх вэ гэхээр өөрчлөлтийг хүлээн зөвшөөрөхгүй байгаа байдал. Та өөрчлөлтийг хүлээн зөвшөөрөхгүй юм. Тийм учраас та айгаад байна. Яана, таны амьдрал бол тэр жигээрээ хувьсан өөрчлөлт тийм үү? Би тань урд нь багш нь энийг урдныхаа лайвуудаар хэлжсэн тийм. Амьдрал бол секунд тутамд, цаг минут тутамд хувьсан өөрчлөгдөж байдаг. Дэлхийн хэмжээс ертөнцийн evolve буюу өсөж байгаа. Үүнийг дагаад бидний амьдрал гэж бодож байгаа бүх зүйл дагаад өөрчлөгдөж байгаа. Тэм ү? Тэгэхээр яагаад та өнөөдөр дандаа нэг хэвэндэ байна гэж? Тийм зүйл огтос байхгүй. Тэр бол худал ихтгэл өмжил таны. Тэгэхээр тан дээр өөрчлөлт ирж байгаа бол тэр өөрчлөлтийг та хүлээж ав. Тэр өөрчлөлт танд ирэх ёстой учраас л ирж байна.
өнөөдөр таны ажил бүтэмжгүй. Эсвэл бол ар гэрийн амьдрал бүтэмжгүй байвал хүлэн зөвшөөр. Та ямар ч өөрчлөлт хийхгүйгээр амьдрал үргэлжлэхгүй тийм үү? Хүлэн зөвшөөр гэдэг нь хоёр талаар. Нэг нь жишээ нь. За жишээ маш энгийнээр тайлбарлая. Жишээ нь таны ажил бүтэхгүй. Таны гэр бүл амжилтдаггүй бай гэж бодъё. Та үүн дээр стресстэж, тэ айж, гомдож, харуулж, гуниглаж, сэтгэл хөдлөлд орхосоо илүүгээр өөрчлөлтийг хийх хэрэгтэй. Учир нь өөрчлөлт хийх цаг ирсэн байгаа учраас айдас, гомдол харуулсан үүсэж байна. Тэм ү? Айдас, гомдол харуулсан сэтгэл хөдлөл маань өөрчлөлтийн дохио. Ямар нэгэн зүйл таны амьдралд өөрчлөгдөх хэрэгтэй нь одоо. Үүнийг хэлж байгаа юм. Тэгэхээр та өөрчлөлтийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Өөрчлөлтийг хүлээн зөвшөөрнө гэдэг нь нэг бол та арга барилаа өөрчлөл. Тийм үү? Ажиллах арга барилаа өөрчлөл. Бизнесийн арга барилаа өөрчлөл. Өөрийнхөө одоо сэтгэл хөдлөлөө удирд. Тийм үү? Нэг бол бүгдийн оромгоор нь өөрчлөл. Ажлаа өөрчлөл, амьдралаа өөрчлөл. Өөрийнхөө амьдралд байгаа хүмүүсийг өөрчлөл. Ийм л хоёр сонголт танд байна. Энэ хоёр сонголтыг л та хийнэ. За тэгээ хэлэхээр за би энэ хоёр сонголтыг тэгэхээр өөрчлөлт. Би бүр мөсөө ингээ өөрчлөгч байгаа юм байна, тий? Би дахиж энэ хүнтэй эзээш уулзахгүй ч юм уу, тий? Тэгж бас бодож болохгүй заа юм. Яг одоо л та энэ өөрчлөлтийг хийнэ. Ирээдүйд юу ч болж болно. Бүх юм ховьсон өөрчлөгчтэй адилхан таны гэр бүлийн хүмүүс таны иргэн тойронд байгаа хүмүүс, таны иргэн тойронд байгаа нөхцөл байдал хүртэл бүгд өөрчлөгдөж байгаа. Та ганцаараа өөрчлөгдөж байгаа юм биш. Бүгд өөрчлөгдөж байгаа. Тэ мэ? Тэгэхээр яаж эргэж болно? Гэхдээ яг өнөөдөр та юу хийх хэрэгтэй вэ? Яг одоо. Ямар өөрчлөлт танд яг одоо хэрэгтэй вэ? Тэрийг л хий. Хит их ирээдүйд гээ бүү төлөв. Англи зүрц зүг байдаг тийм. Хүн төлөвлөж бурхан инээдэг гэсэн. Хүн буюу эго дандаа төлөвлөдөг тийм. Учир нь айцтай байгаа учраас. Оо надад ямар ч айц салах те ирээдүйд бүх юм сайхан болно о I'm okay те би зүгээрээ би зүгээр гэж та бодож байгаа бол юунаас ч айхгүй. Тэгэхээр ирээдүйд ямар нэг юм муу юм болох гэдэг энэ да болно до болчондоо би ч өстой тэгж бодогдоод байна гэж бодоод ах юм бол тийм л зүйл болно. Тийм үү? Гэтэл та ингэж болно. Гэхдээ угаасаа багшаа би энэ ажлыг л хийх гэж төрсөн. Эсвэл би энэ хүнтэй л суух гэж төрсөн тий. гэж бодож байгаа бол угаасаа гэсэн зүйл огтос байхгүй. Бүх энэ дэлхийн хэмжээс өрсөнсээр тохиолж байгаа зүйлүүд таны тусын тулд тохиолдож байгаа. Таныг суралцахын тулд. Тийм үү? Бүх нөхцөл байдлаас энэ нөхцөл байдал надад юу заах гээд байна гэдгийг та анзаарах хэрэгтэй. Тэгээд яг одоо цаг дээр таныг юу таны сэтгэлийн амар амгалан байлгаж байна? Тэр шийдвэрийг л та гаргах. Шийдвэр гэдэг маань угаас ухта өөрчлөлт гэсэн үг.
нэг бол хүлийн зөвшөөрөх. Тийм үү? Хэрвээ таны өөрчилж чадахгүй байгаа зүйл байгаа бол та энийг өөрчлөхгүй нервтэж явж яах юм? Тийм үү? Маш энгийн жишээ. Нийгэм дээр маш их бүтэхгүй зүйлүүд байгаа тийм үү? Мэдээж. Учир нь маш олон хүмүүс нэг дор бөөнөрө амьдарч байгаа. Маш олон эго нэг дор байна тийм үү? Нийгэмд гарч байгаа зүйлийг засаж залруулна. Би өөртөө энийг зөвлөө үхтлээ зүтгэнэ гэ та тэр талбай дээр өөрийгөө шатаах хэрэг юм. Та яа өөрөө буцаа шатаж байгаа зүтэй. Зүгэл хүлэн шүр. Энэ байх л ёстой зүйл байна. Тийм үү? Өнөөдөр нэг жижигхэн мэдэнэс болж өөрийнхөө амар амгалан байдлыг алдагдуулж яах вэ? Тийм үү? Тийм учраас багш нь хэлдэг. Сүрэг мэдээ мэдээлэл сонсгоо боль. Уншихаа боль. Энд тэн тэр амтан өгөх чадлаа нөгөө амиг тахад багш нь санджин зурх тасаахаар дандаа л энэ тийм буудалцсан өгөх чадсан дандаа л тийм гардаг. Амиагч юм адилхан. Монголд ч адилхан тийм. Бүх нийгэм адилхан. Бодохдоо хүмүүс бодохдоо амиагт юм уу эсвэл гадаадд очихоор амьдрал сайхан болчихно гэж боддог. Гэвч та хаанч очисон таны дотор өөрчлөгдөхгүй бол тэр амьдрал яг тэр хэвээрээ л байна. Тийм үү? Та хаашаас цухтаасан өөрийнхөө дотроос цухтаа чадахгүй шүү дээ. Та хаашаас цухтаасан өөрийнхөө тарихнаас цухтаа чадахгүй тийм үү? Тийм учраас танд болон таны эргэн тойронд тохиолж байгаа бүх зүйлийг байгаагаар нь хүлээн зөвшөөрөх нь ийм учиртай юм. Нийгэм мунхаг зүйлүүд болж байна. Болж байна уу? Болж байна. Би энэ талаар өөрчлөлт хийж чадах уу яг одоо? Чадахгүй. Би дийлэхгүй. Харин би юуг өөрчилж чадах уу өнөөдөр? Би өөрийнхөө харах үндсийг өөрчилж чадна. Би хэрвээ нөхцөл байдлыг өөрчилж чадахгүй байвал би нөхцөл байдлыг харах, хандах, харах үндсээ өөрчилж чадна. Тийм үү? Болж байгаа зүйлийг байгаагаар нь хүлээн зөвшөөр. Тэртээ тэрэнгүү ертөнцийн хувьд ажиллаж байна. Энергийн хувь байн ажиллаж байдаг. Тантай таньгүй энэ зүйлүүд болоод өнгөрнө. Карма гэж байдаг. Хүн болгон мэднэ үүлийн үрийг тийм үү? Үүлийн үр. Тэр нь угаасаа энэ хүмүүст өөрөө ноогтно. Ирт орой хизээ нэг цаг. Магадгүй та ингэж шууд үгүй багшаа. Энэ мунхан хүмүүс чинь сайхан амьдраад байна, идэж уугаад амьдраад байна тий. Одоо тэгжиж болно шин. Тэдний үр хүүхэд дараа төрөл ямар байхыг та мэдэхгүй шүү дээ. ертөнцийн хувь хинийгч ялахгүй. Ойлгож байна уу? Хинийгч ялахгүй. Тийм учраас альва тийм зүйл дээр өөрөө автаж нервтэж өөрийн өөрчилж чадахгүй нөхцөл байдал дээр нервтэх хэрэг юм. Энэ таныг сэтгэл хөдлөлтөд оруулна. Би ингэж ийм нийгэмд амьдрахч гэж тээ чаавас гэж та бодно. Гэвч энэ нийгэм байнга л юм байсан. Гадаа дотоодгүй байнга л юм байсан. Хүн төрлөختөн үүсснээс хойш л юм байсан. Яагаад гэвэл эго хамт үүссэн учраас. Энд бид нар амьдрал ирсэн. Ийм нөхцөл байдалд амьдрахад та өөрийнхөө харах үндсийг өөрчлөх хэрэгтэй. Харах үндсэг гэдэг нь өөрийнхөө дотор байгаа бодлыг, үзэл бодлыг хүлээн зөвшөөрөх, нэгүүлсэнгүй хайр.
Тийм үү? Нэгүүлсэнгүү хайр. Алива зүйлийг байгаагаар нь хүлэн зөвшөөр. За тэгээ алива зүйлийг байгаагаар нь хүлэн зөвшөөр нь гэхээр багш нь та бүхнийг өөрийн болон одоо өөрийн аюулгүй байдлыг хангахгүйгээр эсвэл өөрийн сэтгэлийн амар амгаланг үл ойшоож одоо бусдын гомдолд өөрийгөө шамшигдуулахыг хүлээгөө байна. Бусдын одоо мунхаг байдалд өөрийгөө шамшигдуулж болохгүй тийм үү? Өөрийгөө та хамгаалах хэрэгтэй. Тэгтээ хэрэлцэж уралцаж биш. Гомдож харуулсаж биш. Уучилж тавьж явуулж. Өөрөөсөө өөрчлөлтийг хийх хэрэгтэй заа юу. За. За тэгэхээр ийм байна. За тэгэхээр та ойлгомжтой юу? Сэтгэл гутрал айдас өөртөө итгэлгүй байдал энэ бүхэн маань та өөрийгөө хүлээн зөвшөөрөхгүй байгаас л болж байна. Та өөрийгөө болон өөрийнхөө эргэн тойронд байгаа зүйлүүдийг хүлээн зөвшөөрөхгүй өөртөөгөө тэмцэлтэй байна. Өөртөөгөө тэмцэлтэй байна гэдэг нь та байгалийн жамтай тэмцэлтэй байна гэсэн үг. Энергийн хувилтаа тэмцэлтэй байна тийм үү? Та өөрөөсөө асуу. Би өнөөдөр дэлхийн ертөнцийн хийж байгаа үйлсийг эсэргүүцэх хин бэ? Би өнөөдөр хин бэ? Надад болон надын иргэн тойрон тохиолдож байгаа ямас үзэгдлийг би өнөөдөр шүүж эсэргүүцэх хин бэ? Та өөрөөсөө энийг асуугаа. Энийг багш нь дандаа өөрөөсөө асуудаг гэсэн. Яагаад амьдрал надад өнөөдөр ийм байдлыг авчирч яхад би энийг эсэргүүцээд яах гэж байгаа юм бэ? Би хин юм бэ? Тийм үү? Мэдээж багш нь өнөөдөр ум гэд төрчөөгөө те. Бусдын л адил амьдралаар амьдрсан. Бусдын л адил одоо эготой, бусдын л адил мөрөөдөлтэй, тий? Өөрийнхөө амьдралыг би бүгдийг төлөвлөсөн байсан, тий? Гэвч 2017 онд багшны сүнсний сэрэлт, сүнсний дуудлага авсан. Энэ үед миний төлөвлөсөн бүх амьдрал оромгоороо иргэсэн. Миний тухайн үед бүтээсэн байсан бүх амьдрал хоёр багш нь 33 настай байсан. Би энэ өөрчлөлтийг авахыг хүсээгүй. Би тэмцсэн. Тэр тэмцэл маань намайг улам доош нь оруулсан. Улам харанхуул. Тэм. Улам харанхуул. Тэгэхээр багш нь хүлэн зөвшөөрсөн. Өөрөөсөө асуусан. Өөртөө хэлсэн. Энийг хүлэн зөвшөөрөх тийм амархан биш. Таны өөрийн амьдрал бодож байсан энэ эго яагадгүй бид нар дотор байгаа зүйлээрээ л амьдралаа харж байгаа тийм үү? Багш нь өөрийнхөө амьдралыг тэгэл ботцсон байсан. Тэ? Би бол амжилттай бизнес вумен тэ? Би бол одоо юу гэдэг өөрийнхөө одоо мөрөөдөжсэн зүйлүүдэд ботцсон. Тэр бүх амьдрал маань миний өмнө нурцсан. Тэр яах вэ? Тэр бүх итгэл үнэмшил маань нурсан гэсэн үг. Хүлээн зөвшөөрөлт явагдах процесс тийм хурдан биш. Мэдээж багш нь өнөөдөр таныг маргааш
би бүгдийг хүлээн зөвшөөрлөгээд босоод ирэх гэж байгаа юм биш. Процесс буюу суралцах үйл явц нь бага багаар бага багаар алхам алхмаар урагшилдаг. Тэ? Хүлээн зөвшөөрлтийн үйл явцанда багш нь явж байх та өөртөө хэлсэн. Өнөөдөр дэлхийн хэмжээс дэлхийн ертөнц надад намайг миний амьдралыг өөрчилж байна. Би энэ эсэргүүц би энийг эсэргүүцэх хин бэ? Тийм үү? Өнөөдөр нийгэм дээр хүмүүсийн амьдрал дээр янзан бүрийн тохиолдож байна. Сайн муу? Би энийг эсэргүүцэх хин бэ? Би байгалийн зам ертөнцийн хувь ертөнцийн хувьсан өөрчлөгдөх чанарыг би өнөөдөр эсэргүүцэх хин бэ? Би хин юм бэ? Гэж багш нь өөрөөсөө асуудаг байсан. Энэ маань надад маш их тос болсон. Хүлээн зөвшөөрөхд. Тийм үү? Миний бодож исэн өөрийнхөө эгоондо зохиосон байсан амьд өөртөө тохиосон байсан амьдралын төлөвлөгөө Бурхны надад өгсөн амьдралын төлөвлөгөө хоёр шал өөр исэн. Тийм учраас би өнөөдөр таны өмнө ийм хичээл яриад сууж байгаа. Энэ бол Бурхны төлөвлөгөө. Багшийнхын төлөвлөгөө байгаад За тийм учраас хүлээн зөвшөөрөлт гэдэг та ойлголоо. За дээрэс нь сэтгэл хатрал айц сасаа гарах тийм үү? Бүх зүйлийг та хүлээн зөвшөөрчхөр ямар ч айдас сэтгэл хатрал байхгүй замархан үгүй болно. Одоо цагтаа орших. Яг одоо таны өмнө тохиолдож байгаа зүйлээ л хийх. Яг таны өмнө байгаа ажлаа л хийх. Яг таны өмнө байгаа хүнээ л хайрлах тийм үү? Яг одоо байгаа цагта 100% өөрийгөө та зарцуулж сураарай. Тархиндээ амьдрах биш те. Шал өөр юм бодож сууж байгаа биш. Хүн нэг юм ярьж байгаа шал өөр юм бодож сууждаг те. Тих биш. Be present. Одоо цаг дээр бай. Одоо цаг дээр. Ингэснээр та сэтгэл гутрал, айдас, гомдол харуулсан сэтгэл төвшил гэсэн сөрөг эрчмийн энергийг мэдрэхгүй байх бол За юм байна. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг үүгээр өндөрлөе. Та бүхэнд маань тус болох байхаа гэж багш найдаж байна. Ингээд та бүхэндээ сэтгэлийн амар амгалан. Өөртөө итгэлтэй байдал. Өөрийгөө ойлгох. Өөрийнхөө мөн чанарыг ойлгох. Амьдралын мөн чанарыг ойлгох. Таны суралцах зам айцгүй саадгүй харамсалгүй гэрэл гэгээгээр дүүрэн байгээ. Намасте.